За сайн мэдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Видео дэлгүүрээс олж байна. Энэ нь Батлагийн компани захирал байгаа. Тэгээд та бүхэнд өнөөдөр бичсэмчлэгээрээ та бүхэнд өвөр хавар намар ийм болтойны талаар баатар мэдлэг өгсөн юм аа. Тэгээд загвар хэрхэн өөрчлөгддөг, тэгээд хэдээ ямар төрлийн үйл явц байгаа баатар мэдлэг өгөх гэсэн. За өнөөдөр хад загвараа та бүхэнд хоёр төрлийн болтойны загвар хэлцүүлсэн. Энэ нэхнийх нь болохоор Пико гэсэн загвар байна. Энэ загвар нь болохоор анх Голланд, Англи, Америк гэсэн орнуудад анх алдартай болж ирсэн. Тэгээд одоо далайн цэргүүдийн дунд хөдөлгөх хүмүүсттэй загвар байна. Яагаад одоо далайн цэргүүд төлөх хүмүүстэй вэ гэхээр үүнд бол энэ материал, энэ загвар нь төлөх одоо бүгд гол бүгд боё. Одоо яг нэхмэл ноосоор хэлдэг. Тэгээд энэ бол өөрөө Toyota брендийн загвар байна. Та бүхэнд өмсөж үзүүлье. Загварын үед бол уус байж болох эсвэл зарим хүмүүсээ ингэж үздэг. Бүгний өөр юм хадлагаас шахаад уус гэж зүгдэг юм. За тэгэхээр ихэд энэ загвар нь болохоор яг ийм байгаа. Одоо өөр пико загвар дотроо бас ийм босоо загвартай бас байна. Хэрвээ ингэ чимэглэл одоо загвар дизайнер одоо зохиогч бүтээгчээс шалтгаалж байгаа ямар чимэглэл оруулсан байгаа шалтгаал. Тэгээд олон одоо төрлийн чимэглэл орсон байгаа байвал илүү юм casual буюу өнгийн загвар гэж байна. За тэгэхээр ихэд манад байгаа бэлэн загварууд бол ихэд ийм ZD брэнд ийм зөрдөг ингэртэй байна. Өөр нэг нь болохоор ийм хар өнгөтэй илүү энийгээр гоё чимэглэл орж өгсөн босоо загвартай байж болно. Тэгээд түүгээ дарах юм бол ингээд энийгээр чадцдаг бас өсттэй байгаа шүү. За өөр нэг загвар нь болохоор OK гэсэн загвар байна. Манайхын ерөнхийдөө офист ажилладаг хүмүүс ерөнхийдөө энийг илүү мэднэ. Тэгээ мэдээж загвар өнгийн хувьд бол өөрөөр байдаг юм шүү дээ. Тэгээ бас заримдаа зүрдэг байгаа хэрэг байна. Энийг бас хийдэг орц материал нь болохоор одоо сүүлийн үед бол төлхөө ноос нь болоо мэдээж өвлийн холхоор ноос орсон байгаа. Материалын хувьд бол тэлгүй хонь ямааны ноос орсон байгаа. Тэгээ ноолоор орсон мэдээж тэгээ тасаг болж байна. За та бүхэнд энэ загвар өөрөө зөвлөе. За энэ нь болохоор энэ доктортой өвлийн загвар байгаа шүү. Тэгээ одоо манайх юм хэдэ бүлтэй өмсөр заавал бүр төмс. Үйл заавал бүр төмстэй бодох шаардлага байхгүй. Энэ доктортой болохоор машин байдаг. Офстэй. Амс яг энэ загварыг өмсөхөд одоо ингэж таа харах юм бол жоохон одоо томцсон тийм суул загвартай харагдаж байна гэдэг. Учир нь ягаад гэвэл би одоо зөвхөн тамцны гадуур өмссөн байгаа шүү. Тэгэхээр ихдээ та яг энэ загварыг хайж байвал заавал гадуур одоо энэ загварыг өмсөхөөс гадуур өмсөх дотор дам бичаг плейз өмсөх. За одоо цааних та зүгээр самсан дээр дан замцлыг өмсөхөд ямар хаа байх вэ? Юу би гадуураа ам бичээг үтж байгаа. Сүмэн дээд брэнд нэг. Хэдэн хоноос хайцах юм бэ? Яг бид өдрийн хоёрхэд видео ингэж өндөрлөе гэж бодож байна. Тэгээд энэ видео маань ерөөдөө 7 хоног үргэлжлэх юм байна. Та бүхэндээ хүргэх сонирхолтой цуврал видео болж ирж байгаа шүү. Та бүхэндээ дараагийн видеогаар уулзцаа. Баярлалаа.